Монголснаас тэлцээ гэсэн зургийн уралдаанд оролцохын тулд би маш олон бичлэг үзсэн. Мөнгөн уусан хүний эрүүл мэндэд маш хэмээ. Тэгэж бодоод би байгалийн нөхөн сэргээхэн зөв гэж бодсон. Мод бид нарт цэвэр агаарыг амьсгалуулдаг. Харин мөнгөснийг хордуулчаар амьсгалуулах юу агаар байхгүй. Модыг нэг хүний уушгаар төлөөлүүлж зурсан. Яг миний бодлоор миний мэддэгээр мөнгөс яг юунд ашиглагддаг, тэгээд ямар хор үнэлэлтэй талаар зурсан.